Яагаад Филиппинд сурах ёстой вэ? Филиппин улс бол дэлхийн 3 дахь хамгийн том англи хэлээр ярьдаг орон. Нийт 100 гаруй сая хүн амтай Филиппин улсын 90 дээш хувь нь англи хэлээр чөлөөтэй ярьдаг. Үүнийгээ дагаад сүүлийн жилүүдэд Филиппин улс нь Аз тивд англи хэл сурах хамгийн тохиромжтой улс болсон байна. Мөн газар зүйн байршлын хувьд Азийн томоохон орнуудын дунд оршиж байдаг нь Япон, Солонгос, Хятад зэрэг улсуудаас олон тооны суралцагчдыг татах гол шалтгаануудын нэг юм. Америк нэгдсэн улс, Канада, Англи, Австрал зэрэг улсуудад адил цагийн хичээл үүсгэхээс 2-3 дахин бага зардалтай юм. Англи хэлийг зорилгоо болгосон, зөвхөн танд зориулан гаргасан хөтөлбөртөө NEELS олон улсын хэлний сургуульд Монгол дахь албан ёсны төлөөлөгчийн газраар дамжуулан суралцах боломж нээгдлээ. NEELS олон улсын хэлний сургууль 2011 онд байгуулагдсан ганцаарчилсан сургуульд явуулдаг Филиппиний Себу дэх анхны хэлний сургууль. Нийт оюутнуудын 90% нь япончууд, 10% нь бусад үндэстэн байдаг. Ганцаарчилсан болон групп сургалттай. Курс нь сонсох, ярих, бичих, дүрэм, үгийн сан, дуудлага гэсэн төрлүүдтэй. Сургуулийн дотор бизнес анги, TOEIC, TOEFL, IELTS, ACE буюу хүүхдийн анги үзтээ. Бизнес анги нь бичгийн бол ярианы бизнесийн хэл, бизнесийн үгийн сан багтсан байгаа. Хүүхдийн ESL, хүүхдийг бага наснаас нь англи хэл сургах, хүүхдэд зориулсан мэргэшсэн курс тоглоомго англи хэл сурах, дээд боловсролын хөтөлбөр, бусад үйлчилгээг Филиппинд англи хэл сурах, сургах, сургалтын бусад хавсрах аргуудаас сурах юм а. Ерөнхий ESL анги англи хэлний дадлаа сайжруулах, суралцахыг хүссэн оюутнуудад зориулсан курс юм. Сонсох, унших, ярих, бичих чиглэлсэн курс. Энэ курс нь төрөл бүрийн ангитай суралцах хугацаанд хамгийн их боломж олгоно. TOEIC, IELTS болон TOEFL-ийн ангиуд. Өөрийнхөө зорилгын дагуу оноо авах хүснэгтэй оюутнуудад зориулсан тусгай курс TOEIC, IELTS, TOEFL-ийн тухай ойлголтгүй оюутнуудад тестэд бэлтгэн сурах, мэдэх шаардлагатай зүйлүүдийг суур мэдлэгийг олгоно. Бизнес анги. Энэ курс нь бизнес ангид хэлээр мэрэгших бизнес англи хэлийг сайжруулах судлах зорилготой оюутнуудад зориулсан. Ингэснээр англи хэлээр ярьдаг оюутнуудад ажиллах боломж, карьерийг ирээдүйдээ болгох, гэрээр ажиллах боломжийг нэмэгдүүлнэ. Каллан арга. Каллан арга нь 1960-аад оноос хөгжүүлсэн англи хэл сурах арга юм а. Англи хэлийг хурдан үр дүндээ сурах арга барилам, бодолгүйгээр, орчуулалгүйгээр шууд англиар ярих арга юм а. Анхны хичээлээс эхлээд англиар ярина. Энэ арга нь идэвхтэй, хөгжилтэй, динамик аргаар оюутнуудад хурдан хугацаанд ярьж, уншиж, ойлгож, бичиж сурах боломж олгодог сургалтын машинарийн бүтцтэй хөтөлбөр юм а. Монгол дахь төлөөлөгчийн газартаа холбогдох утасны дугаар 9011 6555 7788.